Банкнд энэ өдрийн мэнд төрөж байна. За, Монгол улсад байгаа барилга байгууламжууд газар хөдлөлтөд дэсвэртэй хэсэг талаар мэдээлэл өгье. Ялангуяа 2023 оны 2-р сарын 28-ны өдөр Улсын их хурлын гишүүн Дэд дарга Одон Туяа барилга байгуулалтын сайд даваа сүрэнгээс дөрвөн асуулт бүхий асуулгыг асуусан. Тэгээд энэ асуултуудад хариулах хэлбрээр холбогдох мэдээллүүдийг давхар өгөөд явъя. За, 1-р асуулт бол өнөөдөр байгаа барилга байгууламжуудын нөхцөл байдал ямар байгаа вэ? Газар хөдлөлтөд дэсвэртэй эсэх талаар байршил байршлаар мэдээлэл өгөөч гэдэг агуулга бүхий асуулт асуусан байна. Үүнд хариулахад за, аливаа барилга байгууламжууд газар хөдлөлтөд дэсвэртэй байдлаар баригдахад хамгийн чухал зүйл бол бичил мужлын зураглал байдаг. Бичил мужлын зураглал хийгдэж тухайн байршлын баалыг тодорхойлж гаргаж ирдэг. Энэ хүрээндээ за, Монгол улсын хувьд бид бүхэн 21 аймгийн 12 аймаг дээр нь бол бичил мужлын зураглалыг хийсэн. Улаанбаатар хотын 9 дүүрэгт мөн бичил мужлын зураглалыг хийсэн байгаа. За, энэ бичил мужлын зураглалын дагуу авч ярих юм бол Дорнод аймгийн төв 5-6 баалын газар хөдлөлтийн байршилт байгаа бол Сүхбаатар аймгийн төв 5-6, Хинтэй аймгийн төв 6-7, Говьсүмбэр аймгийн төв 6-7, Дорногов аймгийн төв 6, Дархуул аймгийн төв 6-7, Дундгов аймгийн төв 7-8, Орхай аймгийн төв 7-8, Өвөрхангай аймгийн төв 7-8, Баян-Өнгөр аймгийн төв 7-8, Архангай аймгийн төв 7-8, Баян-Улгийн аймгийн төв 8-9, Улаанбаатар хотын 9 дүүргийн хувьд аваад үзэхэд Чингэлтэй дүүрэг 7-8, Хаанулт дүүрэг 7-8, Баян-Зүрх дүүрэг 7-8, Сөнгөн Архтын дүүрэг 8-9, Баян-Гол дүүрэг 7-8, Налах дүүрэг 7-8, Баян-Багнуур дүүрэг 7-8, Баг-Хангай дүүргүүд 7-8 гэсэн ийм газар хөдлөлийн бүс нутагт байна. За, Монгол улсын хэмжээнд бүх барилга 130 мянган ширхэг барилга байгаа гэж бид бүхэн тооллого хийсэн. За, энэ барилга бол жижиг амбараас эхлээд бүх барилгуудыг тоолсон гэж хэлж үлдсэн. 130 мянган барилга, за, хот хөдөөгөөр нь ялгаад үзэх юм бол 117910 буюу 90.7% нь бол Улаанбаатар хотод, 12090 буюу 9.3% нь бол аймаг орон нутагт байгаа. За, энэ барилгуудыг цаг тооллоор хоёр хувааж үзэх юм бол 2001 оноос өмнө баригдсан барилга бол Дээлэнх буюу Улаанбаатар хотод баригдсан барилгын нийт 87.6% буюу 103289. За, хөдөө орон нутагт бол 62.8% буюу 7592 барилга баригдсан байна. За, энэ барилгуудаас олон нийтийн барилгууд буюу сургууль, цэцэрлэг, имлэг, соёлын төвийн барилгууд бол 18442 барилга байгаа. Үүнийг нийслэлийн хэмжээнд авч үзэх юм бол 9821, аймгийн хэмжээнд авч үзэх юм бол 8621 байгаа. За, эндээс нэг зүйлийг онцгойлон одоо хоёр хувааж үзэх ёстой. 2002 оноос өмнө баригдсан барилгуудыг бид бүхэн онцлж үзэж байгаа энэ газар хөдлөлтийн нөхцөлтэйгээр, яагаад гэвэл 2002 онд газар хөдлөлтийн бүс нутагт барилга төлөвлөх норм ба дүрэм батлагдсан байдаг. Энэ норм ба дүрмийн дагуу 2002 оноос хойш бол барилгууд баригдж байгаа. За, энэ дээр бол бичил мужлын зураглууд нь бол тодорхой хийгдсэн, газар хөдлөлтийн баалууд нь тодорхой хийгдсэн учраас 2002 оноос баригдсан барилгууд бол газар хөдлөлтөд хайрцангуй гайгүй гэж үзэж байгаа. А, 2002 оноос өмнө барилгууд бол яг тухайн байршил дээр наривчлсан газар хөдлөлтийн баалыг тооцоогүй, ерөнхий байдлаар тооцсон учраас энэ барилгууд дээр бид бүхэн үнэлт дүгнэлт хийх, шалгалт хийх, пасржуулах ажлыг зохион байгуулахын зүйтэй байгаа. За, ингээд Улаанбаатар хотод байгаа 1844 барилгаас 944 барилга дээр бид бүхэн өнгөрсөн хугацаанд пасржуулалт хийгдсэн. За, пасржуулалт хийгдсэн одоо барилгууд дээр аваад үзэх юм бол газар хөдлөлтөд эсвэртэй 206 барилга гарсан бол хүчтгэх шаардлагатай 195 барилга, газар хөдлөлтөд эсвэргүй 543 барилга гарсан байгаа. За, цаашдаа бол 900 барилгаа бол Улаанбаатар хотод пасржуулалт хийх шаардлагатай. За, аймаг орон нутгууд дээр бол пасржуулалтын ажлууд бол бараг хийгдээгүй. За, тодорхой аймагуд дээр цөөн тооны пасржуулалтын ажлууд бол хийгдээд явж байгаа. Гэхдээ албан ёсоор дүгнэлт нь гараагүй байгаа. За, дараагийн утсан дээр бол пасржуулалтын мэдээллийг аваад үзэх юм бол байршил байршлаа гаргаж ирсэн. За, жишээлх юм бол Баян-Гол дүүрэг дээр жишээ авч үзье. Нийтдээ орон сууцны 118 барилга дээр пасржуулалт хийгдэхэд газар хөдлөлтөд эсвэртэй 43, хүчлэх шаардлагатай 18, газар хөдлөлтөд эсвэргүй 57 гэдэг дүгнэлт гарсан. За, олон нийтийн буюу сургууль, цэцэрлэг, имлэгийн барилга дээр бол газар хөдлөлтөд эсвэртэй 2, хүчлэх шаардлагатай 5, газар хөдлөлтөд эсвэргүй 30 гэсэн ийм одоо дүн гарсан байна. За, 2-р асуултын хүрээнд тайлбарлахад иргэн бүр өөрсдийнхөө ажил амжирж байгаа барилга байгууламжийн талаар
За энэ газар хөдлөлтөд эсвэртэй ирэх эсэх талаар мэдээлэл авах боломжтой юу? Хууль эрхцэн орчин бүрдсэн үү гэдэг асуултанд хариулахад за иргэн бүр өөрсдийнхөө амьдарч байгаа барилга байгууламжийн талаар бол мэдээлэл авах боломжтой. Энийг бол барилгын тухай хуулийн дагуу тухайн аймаг болон нийслэлийн засаг даргын хамгийн газар байдаг барилгын асуудал хариуцсан байгууллагуудаас бол энэ мэдээллийг авах боломжтой. Гэхдээ энэ мэдээлэл бол хязгаарлагдмал юу гэсэн үг вэ гэхээр пасспортжуулалт хийгдсэн 944 барилга дээрээс л энэ мэдээллийг авах боломжтой. За үлдсэн барилгууд дээр энэ пасспортжуулалт хийгдээгүй учраас мэдээлэл авах боломжгүй байгаа. Тэгээ энэ пасспортжуулалтын ажлыг бол хуулийн дагуу барилгын тухай хуулийн 11.1, 12, 13 дээр бол за аймаг нийслэлийн засаг даргын дэргэдэх бол одоо барилга отоо байгуулалтын газраас газрууд энэ пасспортжуулалтын үйл ажиллагааг зохион байгуулна. За мөн иргэд болон аж ахуй нэгж байгууллагууд өөрсдийнхөө үсэлтээр зардлаа гаргаад энэ пасспортжуулалтын ажлыг хийж барилгынхаа талаар мэдээлэл авах боломжтой байгаа. Өнөөдрийн байдлаар бол зөвшөөрөлтэй хэд хэдэн байгууллагууд байдаг. Жишээлх юм бол нийслэлийн хот байгуулалт хөгжлийн газрын барилга байгууламжийн чанарын хэлтэс байна. Reconstruction компани байна. Зураг төслийн 4-1 зөвшөөрөлтэй 990-ээс аж ахуй нэгжүүд энэ пасспортжуулалтын үйл ажиллагааг зохион байгуулдаг байх нь байна. За пасспортжуулалт хийхэд бол төсөв төртх нь бол янз янз байдаг. Тухайн барилгын хийцлэл болон тоо хэмжээ, метр квадратаас хамаарна. За бид нар зүгээр ингээд урьдчилсан байдлаар 15 барилга дээр пасспортжуулалтын ажил хийгдсэн. Төсвийг ингээд дундчлаад үзэхэд нэг барилга дээр бол дунджаар нэг 10 сая төгрөгийн зардал гарахаар ийм тооцоо гарсан байгаа. За 3 дугаар асуулт бол барилга байгуулагч барих зөвшөөрөл олгохоос эхлэн барьж байгуулах бүх шатны хяналт тавих тохируулах зөвшөөрөл. За энэ хяналтын ерөнхий тогтолцоо нь хэр сайн бэ гэдэг ийм асуулт байна. Ингээд агуулгаар нь үзэх юм бол за барилга зургийн шатнаас эхлээд дуусах хүртэл төрөл бүрийн хяналт хариуцлагын тогтолцоо нар байдаг. За энэ хариуцлагын тогтолцоо нар бол барилгын тухай хууль, төрийн хяналт шалгалтын тухай хууль, зөрчлийн тухай хууль, бусад эрх зүйн баримт бичгүүдээр бол тодорхойлогддог тогтолцоо байдаг. За хяналт нь хаанаас явж байгаа гэхээр тал бүр дээр хяналтууд явагддаг. Хувийн өвчлөлийн чаналтаа тавьдаг, улсын байгууллагын чаналтаа тавьдаг. Зургийн байгууллага зураа дуусахад за тухайн норм ба дүрмийн дагуу зургийн зурагдсан байна уу гэдгийг бол барилгын хөгжлийн төвдөө төрийн байгууллага мэрэгжлийн экспертууд гаргаж ирж ирээд магадлалын дүгнэлт гаргаж тухайн одоо зургийг баталгаажуулдаг. Энэ зургийн дагуу захиалагч болон одоо гүйцэтгэгч байгууллага бол энэ барилга үсрэлтийн ажлаа явуулдаг. Энэ дээр бол захиалагчийн хяналт хамгийн чухал. Захиалагч хяналтаа тавьдаг. За мөн зохиогч буюу зургийн автор хяналтаа тавьдаг. За барилга үсрэлтийн ажил энэ хяналтын дагуу энэ зургийн дагуу баригдаж дуусаад за техникийн комисс ирж ажилладаг. Техникийн комисс дотор бол одоо зургийн чиглэлийн авторууд ирж тухайн барилга зургийн дагуу хийгдсэн байна уу гэдэг хяналтаа тавиад баталгаажуулсны үндсэндээр хамгийн сүүлд улсын комисс ирж ажилладаг. Энэ улсын комисс дээр бол за төрийн байгууллагын гол одоо чиглэлийн бүх мэрэгчлэнүүд ирж тухайн барилгыг байнгын ашиглалтанд хүлээж авдаг. За энэ одоо хяналтыг зөрчсөн ямар нэгэн одоо зургийн дагуу хийгдэг үчим арга хэмжээндэр ямар арга хэмжээ авдаг вэ гэхээр төрөл бүрийн арга хэмжээндэр авдаг. Зөвлөмс эхлээд хатуу хүртэл зөрчил арилгах зөвлөмж мэдэгдэл хүргүүлдэг. Зөрчил арилгах албан шаардлага дүгнэлт гаргадаг. Торгуулийн арга хэмжээ авдаг. Үйл ажиллагааг зогсоох арга хэмжээ авдаг. Барилгын үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийг цуцлах арга хэмжээ авдаг. За бүр шаардлагатай бол иргэдийн одоо аюулгүй байдалд харшаар нөлөөлж байна гэж үзэх юм бол барилгыг нураах хүртэл арга хэмжээнүүдийг хуулийн тусгаад заасан байдаг. За дөрөвдүгээр асуулт бол барилгын тухай хууль тогтоом зөрчсөн этгээдэд хариуцлага хүлээлгэсэн тухай статистик мэдээллийг сүүлийн 10 жилийн байдлаар асуусан байна. За энэ дээр бол бид бүхэн мэрэгжлийн хяналтын газартай ажиллаж байгаа сүүлийн 4 жилийн байдлаар энэ одоо мэдээг ток нэгтгэж гаргаж ирсэн. За 2019-22 оны 4 жилийн хугацаанд бол нийтдээ 18514 хуулийн иргэн хуулийн этгээдээр бол хяналт шалгалт явагдсан. Үүнээс албан шаардлага 4922 өгсөн, дүгнэлт 7132, зөвлөмж 4626 өгсөн бол иргэн хуулийн этгээдэд тавьсан одоо зөрчлийн тухай хуулиар нийтээ 1640 торгуул тавигдсан байна. Ингэснээр нийтдээ улсын зөвшөөрлөөр бол 1.1 тэрбум 901 сая 615 мянган төгрөг бол тавигдсан бол за бусад энэ одоо шалгалтуудын өрөөнд бүх зөрчлүүдийг арилгах арга хэмжээ авсан байна. За цаашдаа бид хүн энэ ажлуудаа идэвхтэй явуулах хэрэгтэй, өргөжлүүлэх хэрэгтэй. Инхэнт бол дөрвөн ажлыг бид нар хийж байгаа. Энийгээ сайжруулж ер нь бол илүү сайн хийх хэрэгтэй. Энэ бол бүгдээрээ мөнгө төрхтэй холбоотой, төсөн мөнгө төрхтэй холбоотой асуудлууд байгаа. Төсөн мөнгө төргийн асуудал шийдэгдэх юм бол эдгээр асуудлууд бол хийгдэх боломжтой. Хурдыг тодорхойлно гэж хэлж байна. За нэгдүгээр ажил бол төрөөн би хэлсэн 12 аймаг дээр бол бичил мужлын зураглал хийгдсэн байгаа. Үлдсэн 9 аймаг дээр бол хийгдээг байгаа. Энэ 9 аймагын бичил мужлын зураглалыг хийх шаардлагатай байгаа. Энэ дээр 1.3 тэрбум төгрөг шаардлагатай. Энийг бид бүхэн эдийн засгийн хөгжлийн яамд бол саналаа хургуулсан байгаа.
эндээс бол хариу хүлээж байгаа. Энэ одоо төсөв мөнгө төрийн асуудал шийдэгдэх юм бол энэ 9 аймаг дээр баал тодорхойлсон бичил мүжлийн зураглал хийгдсэний дагуу бид бүхэн яг нарийн баал тооцсон барилгын зураг хийгдэж энэний дагуу угсралтын ажил зохион байгуулах юм а. Хоёрдугаар нь улсын хэмжээнд байгаа 2002 оноос өмнө баригдсан олон нийтийн зориулалттай 6687 барилга байгууламжийг пасспортчлуулах ажлыг зохион байгуулах шаардлагатай байгаа. Ингэжээж тухайн барилга газар хөдлөлтөд дэсвэртэй хэсэг талаарх дүгнэлт эцсийн байдлаар гарч ирнэ. За энэ ажлыг хийхэд бол 66.8 тэрбум төгрөг хэрэгтэй байгаа. Үүнийг бид бүхэн барилга отой байгуулалтын яамны зүгээс бас байнгын одоо төсөвтөөр тавихаар санхүүгийн асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгуулалт бол хүсэлтэд тавьдаг. 1-р барилгын 2-р барилгын тухай хуулиар бол энэ пасспортчлуулах үйл ажиллагааг бол аймаг болон нийслэлийн засаг даргын хамгийн газар энийг зохион байгуулах ёстой. Энэний зүгээс бол яамны зүгээс бас тодорхой албан даалгавруудыг хөргүүлдэг. Хамгийн сүүлд 2023 оны 3-р сарын 25-ны өдөр даваа сүрэн сайд энэ албан даалгавруудыг хөргүүлж хэрэгжилтийг хангаж ажиллах ийм одоо бичгүүд явуулсан байгаа. За 3-р нь бол энэ хүчтэх шаардлагатай 195 барилга байгууламжийн санхүүжилтийг шийдвэрлэж хүчтгэлийн ажлыг эхлүүл зохион байгуулах шаардлагатай байгаа. За энэ хүчтгэлийн ажлыг хийхэд бол Монгол бидний хувьд бол цоо шин асуудал байгаа учраас өнгөрсөн хугацаанд бол бид нэгч одоо барилгыг хүчтгэж чадаагүй байгаа. Гэхдээ энэ хүрээндээ бол одоо олон улсын JICA байгууллагатай хамтарч ажиллаж эхний ээлжинд бол 10 барилга дээр зураг төсөв санхүүгийн гаргаад үүний дагуу хүчтгэлийн ажлыг зохион байгуулахаар ажиллаж байгаа. Тэгээ энэ шинэ ажил учраас холбогдох норм дүрэм эдгээрийг бас батлах ажилтай байгаа. Ямар материалаар хүчтгэх юм, зургийн ажлыг яаж зохион байгуулах юм, яаж хийх үү гэдэг норм ба дүрмийг бас боловсруулад батлуулах ажлыг зохион байгуулж байгаа. За 4-р асуудал бол нийслэлийн хэмжээнд газар хөдлөлтөд дэсвэргүй нураагаад барих шаардлагатай 543 барилга гэж тодорхойлсон. За үүнээс 144 барилга байгууламж нь бол олон нийтийн барилга байгаа. Сургууль, цэцэрлэг, эмнэлэг, соёлын төв байгаа. Эхний ээлжинд энэ барилгуудыг яралтай буулгаж шинээр барих ажлыг зохион байгуулах ёстой. Энэний хүрээнд бол өнгөрсөн хугацаанд 17 барилгыг буулгаж шинээр барьсан. Үлдсэн 127 барилгыг буулгаж шинээр барихад томсгосон төсвөөр 780 тэрбум төгрөг шаардлагатай байгаа. Энэ төсөв мөнгө төрийн асуудлыг яралтай шийдвэрлэж, энэ аюулгүй байдлыг хангах ёстой байгаа. За ингээд гишүүний тавьсан асуултанд товч хариуллаа. За жолбоо сайдад баярлалаа. За энэ